За сайн байцгаана уу их мэдрэгчтэй манай синдикат ярилцлага дугаарыг маань шинэ одоо нэвтрүүлэг манай үгээр эхлэх чинь. Тэгээ энэ удаагийн дугаараар бид коронавирус ба хөгжлийн бэрхшээл гэдэг сэдвийг онцгойлон хөндөж байна. Тэгээ эхэн зочтой би танилцуулъя. Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Арвин Зуя, Монголын давааны албаны гишүүн, манай идэвхтэй ээж Баттого, мөн Уахира Шоко тусгай хэрэгцээтэй хүүхдүүдэд эрүүл мэнд боловсрол нийгмийн хамгааллын үйлчлэг үзүүлэх төслийн зөвлөх JICA-гийн мөн Чебасан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлэг төслийн маань ахлах зөвлөх нар хүрэлцэн ирсэн байна. За би тэгээд эхний асуултаа та бүхний дунд тавья. Жил болгоны 12 сарын 3-ныг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн хамгаалах өдөр болгон дэлхийд яа тэмдэглэдэг. Тэгээд энэ өдөр маань бүр утгагүй эх хоногийн дараа болох чинь. Тэгээд энийг угтсан нэвтрүүлэг байгаад байгаа. Тэгээд би бас энэ JICA-гийн сургалтаар 2 жилийн өмнө явж байхад нэг Японы ээж хилжсэн л да, аутизмтай хөгтэй ээжсэн санаж байна. Бусдын ялгаатай талыг хүлэн зөвшөөр шаддггүй насан турш хүн аав ээж бол хамгийн сул дорой нэгэн байдгаа гээд тэгээд миний зүрхэнд айгүй хүрсэн. Тэгээд тэр утгаараа хэлвэл яг нэг хөгжлийн бэрхшээл гэдэг зүйлийг үзэгчтэй бас өөр өөрийнхөө одоо ажил мэргэжлийн үүднээс дахин нэг тайлбарлаж ойлгуулах байдлаар ихний асуултаа эхлэе гэж бодож байна. Тэгээ хөгжлийн бэрхшээл гэж яг та бүхний хувьд юу вэ? Дээрэс нь манай энэ хөгжлийн бэрхшээл дүүний эрхийн тухай хуульдраа өөрчлөлт орж байгаа тийм шинжилгээтэй явж байгаа. Тэр агуулга дээр яаж тусч байгаа болоо гэдэг дээр та бүхний одоо бодол санаа сонсъё. Тэгээ сайдас эхлэе. Эхлэе сонсоорой. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд хөгжлийн бэрхшээл гэдэг үгнээс ер нь яг одоо юм биднээс өөр тийм ээ өөр хүмүүс дээр нэр томьёоны маш тийм маргаанууд маш олон жилийн туршид үргэлжилж байгаа. Ер нь бол хүмүүс энэ асуудлаас бэргэж юм уу те энэ асуудлаас зүхтэж нэр томьёогоо хүртэл зөв сонгочих юмсан би бас буруу хэлчихв үе гэдэг юм нэг эмзэг хандаад байдаг. За өмнө нь бол манай Монгол улс тахир дутуу гэж одоо нэрлдэг байсан тий. Одоо манай нийгмийн даатгалын хууль дээр бол жишээлбэл өөрчлөгдөөгүй хിവэр үлдсэн байгаа тахир дутуу гэдэг нэршлэрээ явж байгаа. Тахир дутуугийн тэтгэмж гэдээ явдаг шүү дээ тий. Одоо бол хуулиараа бид хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэж томьёолсон байгаа. Мэдээж одоо 2009 онд Нүб-ийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай конвенцэд одоо манай Монгол улс бас нэгдэж байсан. За хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуультай одоо бас болж байсан. Тэгээд үүн дотроо бол хөгжлийн бэрхшээлтэй хүнийг бие мах бод, оюун санаа, сэтгэл мэдрэл мэдрэхүүн байнгын соггох нь орчны бусад саадтай нийлсний улмаас бусдын адил нийгмийн амьдралд бүрэн дүүрэн үр дүнтэй оролцох чадвар нь хязгаарлагдсан хүнийг хилнэ гэж одоо тодорхойлсон байна. За одоо болохоор тусгай хэрэгцээт эсвэл одоо ялгаатай хөгжилтэй хүмүүс гээл одоо ингээ хүмүүс яриад байдаг тийм. Гэхдээ ердөөсөө нэр томьёондоо учир шалтгаан бол бас ягч биш юм байнамаа. Бид нар байгаа ямиг одоо хөгжлийн бэрхшээлтэй гээд одоо хуулийн дээр байгаа нэр томьёноос зүхтэж одоо өөр яриад байх нь бол өөрөө бас буруу. Харин эдгээр асуудлыг яг зөв талаас нь хөгжлийн бэрхшээл нь бол өөрө тал бүрийн өөр өөрийн онцлогтой байдаг гэдгийг бол хүлэн зөвшөөрч түүндээ нийцсэн сэдвэр нь бол одоо бас ярилцаж байх нь зүйтэй гэж хэлмээр байна. Одоо яг нэг тахир дутуу гэдэг үгээс сонсож аймаг хүн сонсож шүү дээ. Ерөөсөө хоёр тал тэгэл нормалны л одоо яг ийм том ятал байсан байхгүй. Тэгэхээр энэ өөрөө яг нөгөө тухайн нийгмийнхаа хөгжлөөс нь хамаарал яаж томьёологдох уу бас хандлага тийм ээ одоо энэ мэдлэг ойлголт нь ямар байх вэ гэдгээсээ хамаарч нэг өөрчлөгдөж байгаа шиг байна. Хатгаа хөгжин дээр яг ямар баталтай байдаг вэ? Хөгжлийн бэрхшээл гэдэг энэ үг тэгээ олон нийтийн хандлага яг манай нэг юм төвшин гэж бодож байна. Яг олон нийтийн хандлага тэгээ нөгөө хөгжлийн бэрхшээлтэй гэдэг утгаараа ерөнхийдөө нөгөө хүмүүс хийг ингээд ялгуурлан гадуурх хандлагатай байдаг. Ер нь ихэнхтэй. Тэгээд одоогор бол бас гавэ. Бас нэг үе бол бас хүмүүсийн харьцаа бас гайгүй хандлагаа ч гэсэн арай эрэг зүйл болчих. Чи басан Уахира сан айд басан зүйл сонсчих. Японд бол нэлээд өндөр түвшинд бас хөгжсөн байгаа шүү дээ. Тэгээ хэр том зай байна Монгол Японы хооронд. Яаж энэ зайг богнохцон багсаж болох вэ? Би анх нүүбд одоо дадлагаар ажиллаж байхдаа л ер нь хөгжлийн бэрхшээл гэдэг зүйл бол нийгмийн шалтгаанаас үүсдэг юм аа. Мэдээж хувь хүн бэрхшээлтэй байсан ч гэсэн тухайн бэрхшээлтэй хүнийг хүлээж авч байгаа нийгмийн өөрөө бас бэрхшээлтэй байна гэсэн ийм үзэл баримтлалын үүднээс одоо ажлын гараага хилжилсэн учраас миний хувьд бол ийм үзэл баримтлалын таа бол тууштай байдаг. Мөн түнчлэн бас 12 сарын 3-ны өдрийг одоо 1983 оноос эхэлж олон улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн өдөр болгож тэмдэглэж ирсэн. Энэ үеэс эхэлж л ер нь бол
хөгжлийн бэрхшээл гэдэг юм бол одоо энэ нийгэмдээ оршиж байгаа гэсэн одоо олон улсын хандлага бол хүчтэй тавигдчихсан. За баярлалаа. Арын цай сайд саяйлжсэн хөгжлийн бэрхшээлтэй иргэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд гэж хуулийн дээр одоо орсон нэр томьёо байгаа гэж хэлжсэн боловч одоо миний хувьд бол боловсролын төсөл дээр ажилладаг учраас яг боловсролын салбарын хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдхээс илүү тусгай хэрэгцээт боловсрол шаардлагатай хүүхэд эсвэл тэгш хамруулан сургах боловсрол гих мэтчлэн үг хэллэгүүдийг хэрэглэх зайшгүй юм шаардлага гарч ирж байна. Одоо дээр үеэсээ бол Монгол улсад энэ тусгай хэрэгцээт боловсрол хөгжөлт байхасаа Орос улсад боловсрол эзэмшижсэн хүмүүс бол согог зүүч гэдэг өөрөөр хэлбэл тухайн хүүхдэд хүнд нь байгаа согогийг засах гэдэг тийм байдлаас нь илүү танилцуулагдаж байсан болол одоо бол тэр хүүхдэд асуудал байхгүй харин эргэн тойронд нь байгаа орчныг нь өөрчилж одоо эрүүл хүүхдүүдтэй хамтарч суралцах хамтдаа энэ нийгэмдээ яаж амьдрах вэ гэдэг талаас нь энэ боловсролын чиг хандлагатай хүмүүсийг оруулж байгаа ийм өөрчлөлт нийгэмд явагдаж байгаа нь харин одоо сайшаалтай тал байна гэж бодож байна. Тэгээ Монгол Япон хоёр улсын хооронд бол яг энэ асуудал бол адилхан байдаг. Тэр хоёрын хооронд бол тийм их зөрүү байхгүй байгаа гэж бодож байна. Тэр яг тэр талаасаа л их талархууштай байдаг. За баярлалаа. Тэгээд та бүхний тодорхойлолтуудад би ер нь айгуу тийм сэтгэл өндөр байна. Яг нэг тухайн хувь хүн гэхээс илүүтэйгээр нийгмээс хамаарсан айгуу том саад барьер байгаа. Үнийг бид нэр яг хөгжлийн бэрхшээл гэж томьёолох хэрэгтэй юм байна. Тэргээ засах хэрэгтэй юм байна. Бүгдээрээ хэлж байна. Сайн мана Батгоо ээж хэлж байна. Тэгэх чи нийгэм тодорхой хэмжээний ялгарлан гадуурхалт байдгаа гэж ялангуяа энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн юм дээр асуудал дээр. Тэгээд ялангуяа энэ коронавирусын нөхцөлд ингээд бид нэр хөгжлийн бэрхшээлтэй байхгүй эрүүл хүмүүс нь те өөрсдөө ингээд нөгөө коронавирус туссан хүмүүсийг саяхны хүртэл яаж айх вэ ялгарлан гадуурхаж бие биенээсээ айд сухтаж нийгмээрээ л нэг юм боллоо шүү дээ те. Тэгэхээр яг энэ одоо юу гэдгийг зовлон сорилтыг хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй эцэг эхчүүд хүмүүс маань ингээд баг насан туршдаа ингээд урун дээр үүрээд явдгаа тэрийг бас ингээ хүмүүсээ мэдэрсэн байхаа гэж бодож байна. Тэгэхээр яг энэ хүнд үед ялангуяа энэ хөгжлийн бэрхшээлт эрэгтэй юм тулгамдж байгаа гол асуудал нь яг юу байгаад байна? Миний хараа бол яг ингээд коронавирустай холбоотой одоо хамгийн их одоо нэрвэгдэж байгаа тийм хамгийн одоо хүнд байдалтай байгаа хүмүүс маань яг нийгмийн эмзэг бүлгийнхэн тусгай хэрэгцээтэй хүмүүс гэж би хараад байгаа л да. Тэгээд Монголын нөхцөл дээр яг энэ асуудал хамгийн том тулгамдж байгаа асуудал юу байна гэдэг дээр та бүхний саналыг сонсъё. За яг ковидын одоо бэрхшээлийг л яриад байх тийм үү? Ер нь бол Монгол улсад яг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тулгардж байгаа асуудал бол зөвхөн ковид гэлтгүй юрдийн үедээ ч гэсэн маш өндөр байгаа шүү дээ. Тэгээ зүгээр яг ковидын үеийг онцлож ярих юм бол маш олон одоо сорилтууд бол мэдээж энэ дотор байна. Жишээлбэл одоо юу гэдгийг тэр чин байнгын асаргаа шаардлагатай хүмүүс бас байгаа байхгүй. Тэгэхэр чин имлэгт жишээлбэл хэвтүүлээ гэхэд тухайн өвчт нь өөрөө яг хөгжлийн бэрхшээлтэй байгаад асарч байгаа хүн эрүүл байх юм бол яах вэ гэдэг асуудал тулгарч байна. Манай одоо бас ээжүүд эцэг эхчүүд бас ярьж байгаа л да. Одоо нэг хүүхэд маань ковидоор өвдсөн байхад хүүхдийг маань авчаад эцэг эхийн оруулдаггүй. Гэтэл тухайн хүүхэд чинь өөрөө гээд шал өөр хэрэгцээтэй, шал өөр асаргаатай, илүү онцлогтой учраас илүү одоо нэг асаргаа сувилгаа арай илүү анхаарал хэрэгтэй байгаад байдаг. Гэтэл тэрэнд нь одоо эцэг эхийн оруулдаггүй байдаг ч юм уу тий одоо нөгөө тухайн хүүхдийн хохиргоотой асуудал нэг талдаа байна. За нөгөө талдаа бол мэдээж зүгээр хэл ярианы бэрхшээлтэй эсвэл сонсголын бэрхшээлтэй иргэдэд нөгөө дохионы орчуулгын асуудал байна. Тий хаанаас мэдээлэл авах уу? Өвдөх юм бол яах уу? Гэх мэтчлэн ийм одоо нөгөө бэрхшээлийнхаа төрлөөсөө хамаарат хэрэгцээнд ч гэсэн өөр өөр байдаг шүү гэдгийг л ковидын үед бол нэг ялангуяа бас ийм хүндрэл бол мэдээж байгаа. За энэ дотор бол яамны зүгээс бид нэр за ядчил одоо дохионы хилмөрчийг бид нар дуудлага цэг юм байна гэдэг одоо бас аппликейшн цахим хуудсыг бас гаргасан. Дохионы хилмөрчдийн холбоо за бас манай одоо яамны дохионы хилмөрчид бас ажиллаж эрүүл мэндийн яамтай ингээд хамтраад зуучлал одоо юу гэдэг нь те одоо орчуулгыг хийх гээд ийм юунуудыг нэвтрүүлсэн, үйлчлэгээнүүдийг нэвтрүүлсэн. Гэхдээ л хүн шүү дээ. Ер нь одоо зөвхөн ковид гэлтгүй юрдийн үедээ хүн юм чинь те ковид бол бүрч одоо илүү их хүндрэлийг бий болгож байгаа. Танаа гэр бүлээ тулгамдж байгаа хамгийн том асуудал юу вэ? Яг энэ цаг үед карантинаас болоод эдийн засаг ингэж одоо ажилгүй, орлогогүй болох те түүнээсээ хамаарат бас гэр бүлийн уур амьсгалт өөрчлөлт орох ч гэдэм нь баян гэдгээр орондоо байгаад хараа стресс, депресд орох тиймэрхүү зүйл
хэр мэдэгдэж байна. Хэрцэнгүй гайгүй. Наа том хөлтэй болохоор бас. Тийм, манай болохоор хөлт нэрээ том болохоор байдаг. Халдвар цаар тахтлын улмаас бүх хүмүүсийн амьдралд сөргөөр нөлөөлж байгаа ч гэсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сурах орчинд онцгой нөлөө үзүүлж байна. Одоогийн байдлаар 7 хоногоор ээлжлэн тахимаар юм уу цахимаар хичээл орж байгаа ч гэсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд эрүүл мэндтэй санаа зовоод юу цахим хичээлийг сонгож хичээлээ даа. Тэгээд тийм болохоор гэртэ удаан хугацаагаар байна гэдэг бол нэгдүгээр сургаалаар хоцрогдох нь бол дамжиггүй. Түүнээс гадна ангитай очиж ангийнхаа найз нөхдөдтэй уулзахгүй, багшаагаа харахгүй, тийм ямар ч тийм нийгмийн харилцаанд орохгүй байгаа учраас өшөө тэр хүүхдүүдэд их дарамт болж гэр бүлд нь их дарамт үүсэж байгаа гэсэн одоо ийм асуудал байна гэж бодож байна. За миний хувьд бол яг корона цар тахал гарснаас болоод хөгжлийн бэрхшээлтэй иргэд одоо үнэхээр энэ саяа ярьж байгаа хэцүү байдалд ороод байгаа зүйл биш. Ер нь бол нийгэмд яг энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань энэ хэцүү байдал одоо тий асуудал тулгарч байгааг нь коронагаар илүү илэрч ирсэн байх гэж бодож байна. За сая ингээд ярилаа те боловсролын салбарт ямар байв, мөн хэл яриа болон сонсголын бэрхшээлтэй иргэд ямар байв гих мэтчлэн ярилаа. Энэ бол одоо коронавирусын үеэр илүү одоо тод хүмүүст одоо ойлгогдож ирсэн бас нэг юм нөхцөл байдал үүссэн бахаа гэж бодож байна. За ялангуяа манай төслийн хувьд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих энэ төсөл байгаа. Тэр утгаараа бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлт бол энэ дээр маш одоо асуудал болж тавигдсан. Ялангуяа одоо байгууллагад ажиллаж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол цомгтгалд ороход бол байгууллага тухайн байгууллага аль болох хөгжлийн бэрхшээлтэй иргэдээс эхэлж одоо цомгтгож эхэлсэн гих мэтчлэн мөн түнчлэн одоо гэрээрийн жижиг бизнес эрхэлдэг хуваарийн аж ахуй эрхэлдэг ийм хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань хөл хорионы үеэр те орлогын хэмжээ нь бол огцом доошлох бүрэг зогсох ийм шатанд орж байсан. Тэр утгаараа бол энэ бол одоо яг коронавирусын улмаас бид нар одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаар ийм асуудлын одоо арга хэмжээ авах хэрэгтэй юма гэдэг бодлого арга хэмжээс гадна ер нь бол нийгэмд ийм асуудал байдгийм байна. Бид нар бол зүгээр одоо заавал корона гэхгүй цаашлаад бол нийгэмд энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тулгарч байгаа асуудлыг бол маш одоо зөв зөвхөстэйгээр шийдвэрлэх хэрэгтэй юм байна гэсэн зүйлүүдийг бид нарт харуулж өгсөн ийм цаг уу юусан болов уу гэж бодож байна. За баярлалаа. Юун дээр сая та бүхэн бүгд дээр хэлж байна. Яг коронавирусын за хаалтан дотор хэлэхэд сайн тал нь те нөгөө юм нуугдмал өвчний цаана үүсэн асуудлыг ингээд ил гараж ирж байна. Ялангуяа хүчлийн бэрхшээлтэй иргэдийн ажил амьдралтай холбоотой гэдэг. Одоо энэ тодорхой бус байдлаар удаа явж чадахгүй дээ айгүй ойлгомжтой болж байна л доо те хату карантина бид ингээд суллаад за чинь Оростой чинь 19 сарын 1-ээс эхлээ Монголоос агаарын хилэнэ ээж ингээд new normal гэж яриад байгаа тийм шинэ игэл бид үзвэл бид нар коронавирустай энэ цар тахалтай зэрэгцэн ажиллаж амьдрахаас өөр одоо аргагүй болж байна гэд хүмүүс ха яриад эхэлчлээ. Тэгэхээр яг энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой гурван гол асуудал байдаг гэж би хувьдаа хардаг. Эрүүл мэнд, боловсрол, ажил эрхлэлт гэдэг. Тэгэхээр энэ тодорхой бус яг энэ үе дээр яг ингээд зэрэгцэн энэ хүнд цар тахалтай зэрэгцэн ажиллаж амьдрахын нөхцөл яг энэ гурван салбар дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг одоо хэрхэн хамгаалах хэрэгтэй вэ? Энд дээр яг та бүхний хийж байгаа ажлууд яг юу байна? Энэ зургийг үзээ сууж байгаа хүмүүс мэрэгжлийн салбарынхан эцэг эхчүүдэд өгөх хэлэх тайд зөвлөмж юу байна вэ гэдгээр би дараагийн асуултад тавьмаар байна. Ер нь одоо энэ ковидын үеэр ч одоо хүчлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг одоо ингээд илүү яриад байгаа юм бол бас биш л те. Бид нар одоо сүүлийн 5-6 жил бол яг л одоо хүчлийн бэрхшээлтэй хүний одоо агентлагийг ч гэсэн тусгаалж одоо байгуулсан хууль эрх зүйн одоо орчнууд ч гэсэн бүрдлийн ер нь нийгэм ингээд хандлага нь баг багаар өөрчлөгдөж байгаа. За энэ дотор бол JICA-гийн бас хувь нэмэр маш их өндөр байгаад байгаа юм аа. Монгол улс бол JICA-гийн төслүүдийг нэлээд бас одоо эртнээс эхлэж одоо бол нэг хоёр дахь шат нь явагдаж байгаа юм л та. Эхний шат нь бол 2016-аас 20 онд Улаанбаатар хотод хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог нэмэгдүүлэх гэж төслийг одоо бас хэрэгжүүлж байсан. Тодорхой одоо бас үр дүнд хүрээд байна. Нийгмийн хандлага ч гэсэн одоо ингээ баг багаар өөрчлөгдөд байна. Одоо бол яг манай яам хамтраад 21-25 онд хэрэгжүүлэх
Монгол улсын хөгжлийн бэрхшээлтэй ирээдүйн хөдөлмөр эрхлэлтийн тогтолцоог бэхжүүлэх төслийг бол одоо эхлүүлж байна. Тэгээд одоо Азийн хөгжлийн банкнаас одоо хэрэгжүүлж байгаа бас хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангах маш том төсөл одоо бас манай яам дээр хэрэгжиж байна. Гэх мэдчлэн ер нь бол зөвхөн ковидтой одоо ууж ярих нь бол өөрөө буруу тий. Бид нар ер нь ингээд нэг тийм өөрчлөлтүүд, эерэг өөрчлөлтүүд бол бас бий болоод байна. Гурван сайдын одоо хамтарсан тушаалч гэсэн одоо журам тушаал 2018 онд бас гарч ирсэн юм байна. Тэгээд яг мэдээж нөгөө засаг бас ингээд солигдчихл байдаг, хүмүүс ч гэсэн одоо нийгэм ч гэсэн өөр ингээд хөгжиж байдаг учраас яг одоо бид гурван сайдын төвшөнд энэ хамтарсан тушаалаа бас шинчлэх хэрэгцээ шаардлага үүссэн байгаа. Хамтын одоо ажлын хэсгүүдийг гаргаад ажиллаж байна. Тэгээ яг нөгөө нэг талаасаа хүртээ юмж тийм ээ. Одоо нөгөө орчин өөрөө иргэдтэй одоо нийлдтэй ээлтэй байх хэрэгтэй. Зүгээр дор хаяжл гэрээсээ гараад явхад тийм зүгээр л би ажилдаа болчлоо гэж одоо би сайн эрүүл мэндийн үйлчилгээ авдаг боллоо гэж одоо. За би сургалтын одоо боловсролын салбарт одоо бас надаа ээлтэй байлаа гэж одоо. Ажлын байр маань байлаа гэж одоо. А гэтэл тийшээ очих орчин маань өөрөө бас хүртээмжгүй одоо саадтай байх юм бол эн чи өөрөө хэцүү шүү дээ тэгэхээр. Тэгэхээр зөвхөн энэ гурван салбар гэхээс илүүтэй ер нь нийтлэг одоо бүх одоо энэ хүртээмж болоод иргэдийн ч гэсэн одоо ойлголтын илүү одоо сайжруулах, илүү одоо энэ эрэг болгох дээр бол бид нар бүх нийтээрээ л ажиллах хичээнг ажиллах ёстой. Эрүүл мэндийн салбар дээр бол бид нар нэгдүгээр хэлээд байгаа юм нь юу вэ гэхээр эрт илрүүлэх маш чухал байна. Уурчлан сэргийлэх маш чухал байгаа дээ. За хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг аваад үзэх юм бол хүн амын нэг ойролцооны 3-4% нь яг хөгжлийн бэрхшээлтэй байгаа дээ л та. За энэ дотроо бол 42% нь бол төрөлхийн харин 57 одоо 58% нь бол олтмол шалтгаантай байгаа даа байхгүй. Тэгэхээр энэ олтмол шалтгааныг бид нар яаж хэрхэн одоо урчлан сэргийлэх боломжтой юм. За төрөлхийн шалтгаануудыг тэгвэл бас урчлан сэргийлэх өмнө нь одоо бас учир шалтгаанууд нь юу байна вэ гэдэг шинжлэх ухаан одоо бас хөгжсөн байгаа цагт бас боломжууд нь юу байна уу? Ихэнх хэвлий дотор байхад нь хүртэл одоо бас тодорхой хагалгаануудыг дэлхий хийгээд байна шүү дээ, тийм. Тэгэхээр Монгол улс ч гэсэн энэ боломжуудыг судлаад хэзээ нэгэн цагт мэдээж энэ тал руугаа хөгжижл таараа, тийм. Яг хэдий чинээ эрт илрүүлнэ, төдий чинээ бас эрт засах, тийм ээ, одоо эрт одоо риторик үйлдэлүүдийн сайжруулах энэ боломж нь бол бас байдаг юм байлээ. За, нэг талтаа эрүүл мэндийн салбар. За, боловсролын салбар дээр нь аваад үзэх юм бол бид өнөөдөр тэгш хүртээмжтэй сургалт гэж яриад байна тий. За энэ дотор бол нөгөө л миний хилээд байдаг бэрхшээл болгоныхаа төрлөөр нь бас ингээд ялгаатай хэрэгцээ шаардлага харагдаад байгаа байхгүй. Энэн дээр нь бас л зөвхөн одоо тэгш хүртээмжтэй бүгднгийн одоо ердийн сургуулиудад заавчгүй оруулах ёстой гэж нэг тулгалт хийгээд байдаг. Нөгөө талдаа гүй ингээд тусдаа нэг одоо тусдаа анги байх ёстой, тусгаа одоо анги байх ёстой. Эсвэл энэ гэсэн юм сонголтын өмнө одоо тулах гэдэг л дээ. Тэгэхээр энэ бол өөрө буруу юм аа. Аль нэгэн зөв гэсэн тийм одоо сонголт байхгүй. Бүгднгийн нээлттэй тухайн одоо хүүхдийнх нь хэрэгцээ шаардлагат нийцсэн одоо ийм хэлбрээр явах ёстой гэд. Жишээлбэл хараагүй хүүхдүүдийн хувьд тусгай одоо програм чадруудаа одоо бас ашиглаад ердийн сургууль бас сурч болж л байгаа байхгүй тий. Тэгээ бүгднгийн одоо тусгай сургуульд оруулаад байх бас яскгүй. За нөгөө талдаа нөгөө хэл ярианы бэрхшээлтэй бас хүүхдүүдийг ч гэсэн хэл яриа сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдийг дохионы одоо хэлмэгчтэй нөгөө бас тусгай сургуульд явуулаад байна шүү дээ. Тэгэд энэ дохионы хэл гэдэг чинь өөрөө тусдаа бий даасан хэл. Бид бас юу ойлгодоггүй вэ гэхээр одоо бидний одоо ингээ кириллээр бичсэн байгаа энэ үгнүүд байгаа даа шүү дээ. Эдгээр хүүхдүүд зүгээр ингээд бас уншаад шууд ойлгодог гэдэг тэр ойлголт чинь буруу. Дохионы хэл чи өөрө тусдаа бийдаасан хэл. Тэгэхээр энийг хосолмол аргаар нь заагаа тухайн хүүхдүүд за яг одоо энэ бичигдсэн байгаа үг өгүүлбэрийг тийм ээ одоо уншиж ойлгоод үүнийг одоо энэ үг чинь өөрө юуг илэрхийлж байгаа юм бэ гэдгийг дохионы хэлээрээ бас зааж өгөх ёстой юм хосолмол хэл юм байл л. Тэгэд энэ нь өөрө дутмагаас үүдээд зөвхөн одоо юу гэх юм нөгөө тусгай сургуулийг төсөөд ирсэн ч гэсэн яг одоо нөгөө ердийн одоо энэ төвшөндөө бас хүрээгүй байдаг бас хаагдлал байгаад байгаа гэдэг нь өөрөө бас буруу юм байлээ. Тэгэхээр тухайн бэрхшээлээс нь улбаалаад бас одоо боловсролын салбараач гэсэн илүү нөгөө юм хүртээмжтэй тий одоо сонголттой болох нь бол их чухал юм байлээ. За хөдөлмөр эрхлэлт талаас нь ингээд аваад үзэх юм бол
маш олон хууль тогтоомжууд байгаа тийм хөдөлмөрийн тухай хуулийн төртөл байгаа шүү дээ тийм бид нар чи одоо заавчгүй одоо авах хөстөө 25-аас дээш ажилтнтаа бол одоо нийт ажилчдынхаа 4% нь хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдэг ажилуулах хөстөө ажилуулаагүй бол төлбөр төлнө гэх мэтчлэн одоо бодлогын одоо нэг нөхцлүүд нь бол бид нар бий болгоцсон байна. Хөдөлмөр эхлэлтийг дэмжих сангаас хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулах юм бол бас одоо дэмжлэг үзүүлдэг гэх мэтчлэн энэ бодлогын хөшүүргүүд нь байгаа мөртлөөсөө яг өнөөдөр байгууллагууд нөгөө хүний авыг ихлээр нөгөө эрүүл мэндийн байдал, нөгөө боловсролын төвшин, нөгөө уур чадвар тийм ээ эдгээр бүгд нь бэлэн биш байгаад байгаа учраас бас хүндрэлтэй байгаад байгаа хэрэг тийм. Тэгэхээр ердөөсөө л углуургаар нь за тэгээд нөгөө бүх нийтийнхээ бүх салбаруудын ингээд нэг тийм хамтын ажиллагаан дээр суурилж ижил энэ асуудал бас яг дөрвтөө яг шийдэгдэх юм шиг байна. Гэтэ шинжилтүүд явагдаж байгаа. Ахиж байгаа юм байна. Би хоёр японочноос асуумаар нэг чи басан бол яг тэр ажил эрхлэлтэй холбоотой тэ хөгжлийн бэрхшээлтэй үнийг чухал төсөл дээр ажиллаж байгаа юм да сонгогдоод хоёр дахь шат нь эхэлсэн гэж би ойлгосон. Энэ тал дээр гарч байгаа ахиц юу байна, мөс сорилт юу байна, бусад хүмүүст бас хилж зөвлөж хамтрах саналууд юу байна гэдэг мэдмээр байна. Мөн түнчлэн Уахарай сангаас бас асуумаар байгаа нь яг энэ тусгай хэрэгцээ хүмүүсийн эрүүл мэнд боловсрал, нийгмийн халамж үйлчлэгээ гэдэг бас маш чухал төсөл байгаа даа. Энэ талаар бас манай үзэгчдэд дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч гэж бас байна. За юуны өмнө Арын Зай сайд манай төслийн талаар маш сайхан танилцуулж өгсөнд танд баярлалаа. Юуны өмнө манай төсөл JICA-гийн төсөл бол 2016 онд нийгмийн оролцоог дэмжих төсөл байсан. Одоо 2021 онд одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тогтолцоо бэхжүүлэх төсөл болж одоо хоёрдугаар шатанда хэрэгжиж байна. А мэдээж одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтэй холбоотой асуудлыг ярихад манай төсөл дээр одоо суурь судалгаа явуулсан байгаа. За энэ суурь судалгааны үр дүнгээс бид нар харахад бол ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтэд одоо хамгийн түрүүнд тулгарч байгаа асуудал гэдэг бол аж ахуйн нэгж байгууллагын ойлголт маш сул байдаг. А ер нь бол аж ахуйн нэгж байгууллага буюу ажил олгогч тал бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо чадваргүй сул дорооч гэдэг юм уу те эрүүл мэндийн хувьд асуудалтай гэх мэтчлэнгээр үзэж одоо ажил авах боломжгүй гэсэн ийм хатуу бодолтой ч юм уу тийм ажил олгогч нар их байдаг. Тийм учраас бид нэр энэ төслөөр дамжуулж ажил олгогч буюу аж ахуйн нэгж байгууллагын нөлөөллийн ажлыг маш төлөвгүй явуулах тийм бодолтой байж байгаа. Энэ асуудал бол бидний энэ төслийн хүрээнд явагдана. А түүнээс гадна хөгжлийн бэрхшээлтэй иргэн аж ахуйн нэгжийг дунд нь одоо гүрэн холбоосоор холбож өгөх хүний нөөц хэрэгтэй байна. А хэдийгээр одоо аж ахуйн нэгж мэдээж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилд авах юмсан гэсэн ийм хүсэл тэмүүлэлтэй аж ахуйн нэгж байгаа хэдий ч яаж авах вэ? Хаанаас олох вэ? Ямар байдлаар энэ хүмүүсийг ажлын байранд нь доктортой ажиллах вэ гэдгийг мэдэхгүй байгаа даа. Тэгэхээр энэ дээр зөвлөгөө өгөх. Мөн түнчлэн хөгжлийн бэрхшээлтэй иргэн би ажил хиймээр байна гэж бодсон хэдий ч хаанаас мэдээлэл авах вэ? Хаашаа очих вэ? Хинт хандах вэ? Яаж ярилцлагаа өгөх вэ? Яаж өөрийгөө ойлгох вэ? Гэх мэт зүйлүүдийг мэдэхгүй байгаа. Тэгэхээр бид нар бол энэ төслийнхөө хүрээндээр job coach буюу ажлын байранд дадлагжуулагч гэсэн энэ хүний нөөцийг бэлтэж аж ахуйн нэгж байгууллага болон хувь хүний хооронд нь гүрэн холбоосоор холбох ийм дэмжлэгийг ажлын байран дээр нөхцөлөх ийм тогтолцоог бүрдүүлж ажиллах юм аа. Тэрнээс гадна энэнтэй хамт холбоод хэлэхэд бол Монгол Улсын Засгийн Газар бол маш одоо өргөн хүрээний арга хэмжээ авч байгаа. Хөдөлмөр эрхлэлтэй холбоотой сайн засаглалын хүрээнд e-job гэдэг тий онлайнаар дамжуулсан одоо төрөл бүрийн мэдээллийг одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэ онлайн хэлбэрийг бол маш гайхамшигтай бас төлхөө авч хэрэгжилж байгаа нь бол их ололттой тал байгаа. Энүүгээр дамжуулаад бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал бол нэлээд бас ахиц дэвшилтэд явагдах байх гэж найдлага төрж байна. А мөн төслийнхээ хүрээнд бид нар аж ахуйн нэгжийн нөлөөлөл ажлын байранд дадлагчлуулагч буюу job coach-ийн одоо хүний нөөцийг бэлтэж цаашлаад одоо энийг яг бодит тогтолцоо болгох бүрдүүлэхийн төлөө одоо бид нар хичээж ажиллах болно. За манай төсөл нэлийн урт нэртэй товчлоод хэлэх юм бол старт гэд хэлж байгаа. Старт төслийн 2 дугаар шат нь одоо хэрэгжиж байгаа. За 1 дугаар шатны үед алхалтэр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг эрт илрүүлэг эрт оролцоо гэж сайд бас хэлжсэн тий. Оролцоон дээр одоо их сайн ажиллах хэрэгтэй гэж бодоод бид нар 1 дугаар төслийнхөө хүрээнд эрүүл мэндийн яамтай хамтраад 18 сартаа хүмүүсийн эрүүл мэндийн иж бүрэн товлолт үйлчилгээг
одоо хийдэг болгож тэ санаачилж ингэж хийгээд энэ маань эрүүл мэндийн яамны одоо яг тэр тогтолцоонд ороод одоо бол бүх орон нутагт энэ товлолт үйлчилгээг хийдэг болсон. За тэгээ хэрвээ тэр үйлчилгээр 18 сартаа хүртэл ямар нэгэн хөгжлийн хоцрогдол байна гэж мэдэгдэх юм бол тухайн орон нутаг өрхийн эмнэлэг дээрээ их хөгтийн хөтөлбөр гэдгийг хэрэгжүүлж ирсэн манай төслөөр туршилт хийсэн. За энэ их хөвгтийн хөтөлбөрөөр болохоор хүүхэд эцэг эхтэйгээ хамт одоо тэр өрхийн эмнэлэг дээрээ ирээд бүгдээрээ тоглоомоор те одоо тэр хөтөлбөрийн дагуу ажиллаад тухайн хүүхэд ямар чадвар нь одоо сул байна тэрийг нь хөгжүүлэх дээр ажиллаад ингээд хэвийн хэмжээнд аль болох ойртуулж хөгжүүлж агаад тойрхийнхоо юрдийн сургууль цэцэрлэгтэй хамрагдах ийм одоо тогтолцоог гаргасан сайн үр дүн гарсан гэж боддгоо. За хоёрдугаар төслийн хүрээнд болохоор илүү ерхий олзрлын сургууль цэцэрлэг рүүгээ хандаж ажиллаж байна. За сургуульд хамрагдсан одоо энэ тэгш хамраад явж байгаа хүүхдүүд маань бол хүүхэд өөрчлөгдөг биш сургуулийн орчин анги танхим хэрэглэгдэхүүн найз нөхөд багш нар тэ эцэг их энэ бүх сургуулийн цэцэрлэгийн орчныг нь өөрчлөснөөр тэр хүүхдийг аз жаргалтай одоо сургуультай цэцэрлэгтэй өдөр тутам ингэж явж явах нөхцөлийг бүрдүүлэхийг зорж ажиллаж байна. За баярлалаа. Би Батгаагчээс асуумаар ингээд сая бүгдээрээ ярьж байна. Сайд хэлжин бидрээс аягүй сайн хуулийн тогтолцоотой юм ба сайжраа явж байгаа. Нөгөө талдаа ингээд байгууллагуудад тэдгээр энэ хууль байгаа гэдэг мэддэг ч гэсэн хөгжлийн бэрхшээл гэдэг ойлголтыг буруу хүлээж авснаас болоод тэр хүмүүсийг ажилд авахгүй байх хандлагатай юм асуудлууд байгаа гэж ярьж байна. Та яг ингээд насан турсан давантаа охинтой хүн те одоо баг 30 хөгчөө те манай болроо маань. Тэгэхээр яг энэ танаа гэр бүл дээрээ тулгамдж байгаа асуудлыг та яг энэ ярьж байгаа төслүүд дундаас яаж дүгнэж байна? Одоо болов та ингээд мэдээж охины ажилд оруулаад те өөрөө ч гэсэн бүтэн цагаар ажиллая байл ингээд явах тийм сонирхолтой байдаг байх. Тэгээд яг хичээж байгаа байх. Гэхдээ яг амьдрал дээр энэ яриад байгаа бодлого, хуулийн орчин нэг том компани дээр очиод ингээд ажилд оруулах гэхэд тэдний хандлага, тогтолцоо. Сая энэ яг ярьж нөгөө ажилд дадлагчулагч авч хол ажилтыг ярьж байгаа л да. Энэ бүхэн яг бэлэн байна. Та яг нэлээд ярьж байна. Манай давны холбоо 2019 онд нөгөө мэцэг үржил сангаас сангийн бүсдөр ингээд хөтөлбөрийн ур чадвар бэлтгэхээр 10 хүүхдийг сургасан. Тэгээд тэр маань жилийн хугацаанд ингээд амжилттай сургаад тэгээд нөгөө залуус юм байна бас ингээд ажил олох хэрэгцээ ингээд санаачлал гаргаад өөрсдөө. Тэгээд нэг залууг Азийн үржилийн сан, нэг охиныг одоо Шангрила, тэгээд 7 залууг тэр нөгөө GSR-г компани ажилд аваад боловлаач гэдгээр ажилд аваад тэгээд явж байгаа. Тэгээд эднэм ингээд нөгөө санал болгож авсан болохоор ямар ч асуудал гарна шүү дээ. Тэгэхээр тэднийг ингээд ямар ч нөхцөлд ингээд ашигтайхан шийдэд ингээд аваа явчих. Аа тэгээд энэ хүүхдүүдтэйгээ нөгөө бас ээжүүдэн дагтлагч чаар ингээд цуг явчих байгаа. Тэгээд одоо тэд нар ингээд бүр хөдөлмөрийн гэрээ байгуулнаат. Өөрсдөө ч сайн сэтгэл хангалуун эцэгчүүд нь ч бас их баяртай. Аа тэгээд хамгийн гол нь нөгөө энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг бас хаан бэлтгэх гэхээр юмсууд болохоор авдаг. Тэгэхээр одоо энэ төв ч юм уу те одоо ингээл холбоон дээр нь ингээд нэг санхүүжилт авах юм бол ингээд цөөхөн ч гэсэн бид хүмүүс ингээд бэлдээд тэгэх юм бол дараа нь тэр холбоо нөгөө ажил олгогч нарт нөгөө хүмүүсээ зурчих гэхэд бас арай дөхөмтэй юм болоо гэж бодсон чинь ээж юм. Ер нь нөгөө бид нар яриад байдаг л да. Одоо ингээд яг ажиллах юм бол боломжууд ингээд байгаад байгаа байхгүй юу? Гэхдээ бид нар энэ боломжийн бүр багаас нь ингээд эн чинь юрдийн л үзэгдэл гэдэг ямыг бүр багаас нь суулгаж өгмөр байгаа байхгүй юу? Бүр зүгээр төрх имлгээс нь авахулаад жишээлбэл даунтай хүүхдийг тэ төрхт нь хүртэл ингээд баг мэдэгдэн штэ тэр чинь тэ. Тэхэд бол эмч нар тухайн одоо шинэхэн дүнгэж төрсэн байгаа ээжэд илүү мэрэгжлийн яг илүү тохирсон зөвлөгөө үйлчилгээ үзүүлмэр байгаа байхгүй юу? Бараг л одоо нөгөө энэ холбооны ээж нар маань одоо бас ирээд тий одоо за зүгээр тий одоо ийм хүүхэд маань ингээд төрлөө энэ зүгээр тий энэ бол ердөөс айх эмээх одоо сандрах юм бишээ бид нар туслая одоо ийм боломжууд байдаг гэд тэгээд ердөөс ингээд багаас нь үйлчлэгийг нь үзүүлээл багаас нь одоо тэгш хамруулаад ингээд явчих юм бол тухайн юрдийн одоо бусад хүүхдүүд ямар ч тийм нөгөө энэ өөр байдаг гэдгийг нөгөө ухамсарлаж гэдэг юм одоо юу гэдэг нөгөө анхнаасаа л ингээм хамт байх хэвээр анхнаасаа л эн чинь юрдیں۔ Анхнаасаа л бид нар дэмжиж одоо ингээд нөгөө хамтарч орших ёстой гэдгийг л уг нь одоо ингээд багаас нь ухамсарч суулгаад өгөх юм бол том болчоод ялгуурлан гадуурхах, өөр өөр хандах,
бэрхшээлдэр нь онцлоод байх гэдэг ч юм уу те ийм л юмгөө болно л гэсэн бодолтой байгаа юм л да. Тухайн одоо сургуульд ангид нь одоо хамт сурж байгаа инженер техник сэтгэлгээтэй хүүхдүүд жишээлбэл дараад нь инженер боллоо гэхэд нөгөө найзыгаа бодоод те а би энд заавалчгүй анхаарах ёстой шүү гэдэг ч юм уу те шийдлийн дандаа одоо байнга боддог ийм л одоо юм хөртөмчтэй нийгэм бас болох юм аа л гэдгийг бас их онцлмоор байгаа. Баярлалаа. Юн дээр эрүүл мэнд биш боловсрал дээр эрүүл мэнд гэсэн айдлахын л та боловсрал ялангуяа ажил эрхлэлтийн салбар гэхлээр би нэг ийм асуудал анзаараад байгаа. За яахан ингээ айгүй гоё бодлого гарцсан, хууль гарцсан ингээл гадны төрлийн мэрэгчлэнөө жаахан ингээ туслаа явуулж байгаа. Тэрний үрээр 2 жилийн өмнө те бүх нэг боловсрал хууль дээр өөрчлөлт ороод ховийн болон улсын бүх ерөнхий боловсролын сургуулиуд оюуны болон янз бүрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг энгийн сургуульд те гучин тусаа сурвалж хийж яддаг гэсэн бол одоо ингээд сурвалж руу ингээд авах хэрэгтэй гэдэг юу гараад квот болоод оруулаад өгчихсэн тийм үү? Тэгсэн чинь айгүй бол асуудал гарсан л та. Яг тэрүүгээр чинь бүх хэсэгчүүд чинь ингээд баг хүүхдээ авчиж байгаа. Агш нар сурвалж авахгүй гээд юу одоо бүр авахгүй гэдэг авахгүй гэдэг утгаараа биш. Бэлэн биш. Анх удаа би даунтаа хүүхд тарж байна. Анх удаа авахгүй юм даа хүүхдээ би бэлэн биш байна. Би нөхдүүдэд тийчээлж зааж чадахгүй. Надад хин ч өмнө нь энэ аргачлалыг зааж өгөөгүй гэдэг ингээд хэдэн мянган багш яд гэлээ да Монголд ярьчих тэ 30 мянган багш байгаа. Багш нарыг одоо яг энэ тусгай хэрэгцээд боловсруулахлоор одоо сургах айгүй том асуудал. Нөгөө талаасаа томоохон байгууллагууд одоо жишээ нь юу гэдэг Mobicom ч юм уу Азийн сан гэлийн байгууллагууд хүмүүсийг авъя гэж байгаа. Гэхдээ дахиад нэг арга гарчлаа байхгүй яг энэ хүмүүсийн ажлын байрны тодорхойлолт яаж гарах хэвтэй. За наад зах нь бизнес газруудад яаж төвчлөх хэвтэй гэдэг ерөөсөө нөгөө бүх юм цагаанаараа байгаа байхгүй. Тэгээ энэ дээр яг JK бас нэлээд том ажилт хийж байгаа гэж би ойлгож байгаа. Тэгэхээр яг энэ бэлтгэл ажлыг одоо багш нарыг сургах, job coach-ыг сургах гэдэг хамгийн богино хугацаанд үр дүнгийг нь бид хизээ үзэх боломжтой болоо. Энд дээр та бүхэн яг ямар төлөвлөгөө гаргаж ажиллаж байгаа бол цаг хугацаа нь. Яг манай эцэг эхчүүд яг ийм л юм асуу. За, ингэ гоё бариад яг үр дүн яг хизээ бий болох юм гээл. Айгуу гоё сургууль сайн бариад өгсөн тий. Тэгсэн. Тэгээ юрдийн сургууль. Тэгээд маш гоё ингээл шат тухайн одоо орчин нь болоод их гоё. Гэтэл нөгөө хүүхдүүдийг авъя гэхлээр багш нар нь болоод сургууль захиргаа нь арай бэлэн биш авахгүй гэж байгаа байхгүй тий. Тэгэхэр чин одоо тэгээ тийм нөгөө хөртөмчтэй сургууль байгаад байгаад яах вэ тий. Тэгэхэр энэ дотор бол бас л нөгөө хичнээн цаасан дээр гой бодлогод байгаад ч гэсэн амьдрал дээр хэрэгжихэд бас ингээ баг зэрэг хугацаа орох гээд байна гэж байгаа юм. Тэгэд манай төслийн маань чи басан одоо Монгол улсыг хэр хурдан суралцсна гэж бодож байгаа талаараа. Ерөнхийдөө бол за шууд одоо яг хизээ үрдэн гарах вэ гэдэг хүний нөөцийн одоо хөгжлийн асуудал дээр үрдэн гарахад бол хугацаа хэрэгтэй гэдэг энэ жоох асуулт нь жоох хэцүү боловч манай төслийн хүрээнд бол ер нь эргэжил одоо 2022 оноос эхлээд одоо ажлын байрны дадлагжуулагч буюу job coach бэлтгэж эхэлнэ. Бэлтгэхийн хажуугаар бид нэр пилот төсөл буюу одоо туршилтын төслийг одоо загвар төслийг хэрэгжүүлэх ийм төлөвлөгөөг бас эргэжлээс хэрэгжүүлж эхэлнэ. Тэгэхээр мэдээч одоо энэ дараагийн 2 жил бол энэ тогтолцоог бүрдүүлэхэд маш чухал 2 жил байгаа. Бид нар 2 жилийн хугацаанд бол нэг 200-аад ажлын байрны дадлагжуулагч буюу job coach бэлдээд эхний жил бол цөөхөн тооны бэлтэнэ. 2023 онд бол нэмээд бэлдээд ингээд 2 жил нийлээд 200-аад ажлын байрны дадлагжуулагч бэлтэнэ. Энэ ажлын байрны дадлагжуулагч бэлтгэхийн хажуугаар бас энэ хүмүүсийг яг бодитоор одоо дэмжлэг үзүүлэх үйл ажиллагааг нь одоо кейсийг үүсгэхийн тулд яг энэ загвар төслийг хэрэгжүүлэхээр болж байгаа маа. Тэгээд энэ загвар төслийн хүрээнд бол бид нэр яг оюуны бэрхшээлтэй, давны синдромтой ч юм уу те бэрхшээл бүрээр нь хүмүүс хэрхэн одоо ажлын байрны дадлагжуулагчийн дэмжлэгтэйгээр доктортой ажлын байртай болж байгаа жишээг бол гаргаж ажиллахыг хичээж байгаа. Тэгэхээр энэ тогтолцоог бол ямар ч гэсэн энэ 2 жилдээ бүрдүүлээд нэлийн дорвитой үрдэн загвар төслийн үрдэн 2023 оноос харагдаж эхлэх баха гэж найдаж байна. Гон утгагүй юм шүү дээ. Баярлалаа. Тэг яг хоо мэдээж нөгөө job coach гэд одоо ингээд хүмүүсийг бэлдсэн ч гэсэн өмнө бид нар бас хүмүүсийг бэлдсэн гэж байгаа тийм нөгөө доктортой байх нь их чухал. А нөгөө талдаа яг нөгөө төр засаг өөрөө энийг бас бодлогоор дэмжихгүй бол тухайн одоо хүмүүсийн жишээлбэл би хөгжлийн бэрхшээлтэй. Би одоо ингээд job coach авлаа. Тэгэд энэ хүний маань цалин хөлс болоод энэ хүнийг би одоо төлөх төлбөрийн төлөх юм уу? Төр засаг надад төлж өгөх юм уу? Тухайн байгууллагын давхар ажилуулах юм уу гэдэг чинь өөрөө ингээд бас нэг тийм бодлогын асуудал болчиход байгаа байхгүй юу?
энэ хувийн туслах үйлчилгээг бол бид нар бас ингэж яриад байгаа юм. Тэгээд түгээмэл хөгжлийн төрийн бас байгууллага байдаг. Манай ундрах баяр байсан шүү дээ, тий. Түгээмэл хөгжлийнхэн бол бас яг өөрсдөө энэ хувийн туслахыг туршаад бас ингээд хэрэгжүүлээд яваад ирсэн. Гэхдээ түгээмэл хөгжил дээр бол яг нөгөө тулгуур эрхтний бэрхшээлтэй хүмүүсийн хувьд яг одоо энэ яригдаад байгаа байхгүй. Гэрээсээ гарахд надад туслах, хот дотор одоо явхад туслах, за ажил руугаа ороход ажил дээрээ байхад туслах гэх мэт чинь одоо ийм үйлчилгээг бол үзүүлээд байгаа. Тэгэхээр яг тухайн одоо энэ job coaching ч гэсэн тухайн одоо иргэний яг бэрхшээлийн төрлөөс нь хамаарад ямар хэлбрээр байх юм, байнга байх юм уу, цагаар байх юм уу, дуудлагаар байх юм уу гэх мэтчлэн маш олон юмнуудыг бид нар ярьж байгаа тийм. Тэгээ энэ энэ дээр бас л нөгөө гарц гаргалгаа бол бас хэрэгтэй. Нэг талдаа бол бид нар бас нөгөө эцэг эхчүүдийг хөдөлмөр засалчаар жишээлбэл сургах, ажилуулах нэгэнтэл хүүхдээ би өөрөө одоо харж байгаа. Нэгэнтэл би одоо гэртээ байх үедээ бол бас тодорхой хэмжээний жижиг одоо массаж одоо заслуудыг бол тухайн ээж аваад хийж байгаа шүү дээ. Тэгэхээр энийн одоо мэрэгжлийн төвшөнд бас одоо ур чадрын суулгаад өгөх юм бол нэг талдаа одоо тухайн эцэг эхчүүдийн ажлын байрыг шидэд өгч чинь нөгөө талдаа бас ингээд юм боломжийн олгоод өгчих энэ боломжууд нь бас харагдаж байгаа юм аа. Тэгэхээр яг үнэ би сайдын үгэн дээр нэмж хэлмээр байна. JICA-гийн хоёр хүн дээр бас мэдчихэд байгаа хэл та. Тэгээг яг нийтлэг амьдрал дээр ямар асуудал үүдэг гэхээр миний мэдхийн нөх хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй гэр бүл толгомдох хамгийн том асуудал болохоор аав ээж хоёрын хин нэг нь одоо карьер болон бүх юм ажиллаждаг гэртээ суулгалтдаг хүүхдээ хараад хөгжлийн бэрхшээлээс хамаарал хүүхдүүд юм төвшин янз бүр те бүрэн одоо заавлын масраа хамгаалагч шаарддаг хагас шаарддаг ч гэдэм юм уу голцоо Монголд бол эмэгтэйчүүд нь голцоо яг гэртээ үлдээд байх шиг байна те ажил боловсрол бүх юм хаяад тэгэхээр яг ингээд ажилд дадлагжуулагч гэж ярихад тухайн хүүхдээс нь гадна хөгжлийн бэрхшээлтэй насанд хүрсэн хүн байна хүүхдээс нь гадна яг тэр хүүхдээ бүтэн цагаар хасарч байгаа ээж нарт зориулсан бас тэр ажлын байрны боломжтой сургах хөгжих тэр боломжийг нь олгосон юм яг энэ төсөл дээр бас хамтдаа анханасаа дизайныг хийгээд ийм болол сайгүй том нийгэмд төвшил авчраа хаа гэж бодчих ин энийг тад бодож байгаа гэдэгт би бол итгэлтэй байна тэгээ энэ яг бас онцлж юм дээрээ заавал оруулаарай төсөл дээр гэж хэлмээр байна. А боломжсрлын салбарт манай энэ багш нар манай энэ Өвөрхөрийн сангийн одоо хариуцсан явж байгаа төсөл дээр хэр бэлэн байна энэ тусгай хэрэгцээ гэдэг дээр за хот төрөнийхэн бол хайрцан гайгүй ах ингээ мэдээлэлтэй ойрхон орон нутгийнхэн бас мэдээлэлс нэлээд хол өгдөг тэгээ нөхцөлч гэсэн аягүй хүн гэдэг тэн дээр та бүхэн яг ингэ хийж байгаа ажил тулгарч байгаа сорилтууд юу байгаа вэ? За төслийн нэгдүгээр шатн дээр бид нэр зөвхөн тусгай сургууль дээр л ганцаарчлсан сургуулийн төлөлгөө гэж боловсруулад тухайн хүүхдэд ажилладаг байсан. А тэгвэл одоо ерөнхий боловсролын сургуулийн одоо багш нар энэ төлөлгөөг бас боловсруулах шаардлагатай болсон учраас бид нэр туршилт гэж ажиллаж хагаад 2018 онд ганцаарчлсан сургуулийн төлөлгөө боловсруулах аргачлалын хамт одоо сайдын тушаалаар батлуулаад одоо нийт EBS дээр сурж байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулаад тухайн хүүхдийн хэрэгцээ шаардлаганд нийцсэн одоо ийм төлөвлөгөө боловсруулж ажилладаг ийм тогтолцоонд орсон. За тэгээд тэр маань бол нэлээд сайн хэрэгжээд одоо энэ жил боловсролын амны мэдээгээр бол 60,000 хүүхдэд үндэсний хэмжээнд анцаарлын сургуулийн төлөвлөгөөг ерөнхий боловсролын сургууль дээр боловсруулж ажиллаж байна гэдэг мэдээ байгаа. Түүнээс гадна бүх сургууль цэцэрлэг дээр дэмжлэгийн баг ажиллуулна гэж одоо журамд орсон байгаа. За тэр сургуулийн дэмжлэгийн баг гэж ямар баг вэ гэхлээр сургуулийн захирал менежер, нийгмийн ажилтан, за дээрээс нь саяхан сургууль бүр сэтгэл зүйчтэй болох чиглэлтэй явж байгаа. Тэгэхээр сургуулийн сэтгэл зүйч нь за эцэг хийн төлөөлөл ингээд ийм хүмүүс маань нэгдэд сургуулийн дэмжлэгийн багийг үүсгээд тухайн сургуульд харьяалагдчих дэмжлэг шаардлагатай хүүхдүүдийг бүгдийг хэрхэн яаж дэмжих вэ, ямар арга зүгээр явах вэ, анги танхимын хаана байрлуулах вэ, гэрээ сургууль хүртлэе яаж авах вэ, дэл тэр хүүхдүүдтэй сургууль суралцахтай холбоотой бүх л асуудлыг энэ дэмжлэгийн багаараа ярилцаж шийдээд тэгээд эцэг эхтэн дэмжлэг үзүүлээд хүүхдэд дэмжиж ингээд явж байгаа ийм тогтолцоонд бас шилжиж байна. Одоо саяхнаас болоод цэцэрлэг дээр байгуулагдаж бас эхэлж байна. За тэгвэл одоо бүр нарийн орох шаардлагатай болно тий. Яг хүүхдтэй ямар арга зүгээр ажиллахын тухайн хэрэгцээ хөрслийн бэрхшээлийн төрөлд нь тохируулаад яаж дэмжих юм бэ гэдэг дээр нь ажиллах шаардлагатай болно. За тэр хүрээндээ болохоор энэ хоёрдугаар цэслийн хүрээнд болохоор Багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт босрлын хүрээлэнтэй хамтраад цахим одоо энэ тэгш амралтын сурах босролыг та холбоотой хөтөлбөр
юу хичээлүүдийг бид нэр басруулаа бэлтэж байна. За тэр хичээлүүдэд агуулгын болохоор нийт багш нар заавал суралцах агуулгаар бэлтэж байна. Мөн дээрэс нь яг өөрийн ангид бим өөрийн заадаг хүүхдүүдтэй хамаарльтай юу сонголт судлах агуулгаар бас бэлтэж байна. Тэрэнд нь жишээлбэл хөгжлийн бэрхшээлийн төрөл тус бүрээр заах арга байж болно. Анги хамт олонныг зохион байгуулах, анги удирдсан багш нар ангиа яаж зохион байгуулахын хэрэгтүүнээ яаж бэлтгэх юм гэх мэтчлэн одоо яг наривчлсан байдлаар сонголт судлах хичээлээр бас суралцах ийм одоо цуврал цахим хичээлүүдийг бэлтж байгаа. Тэр маань жилийн дараа гэхэд тэ эх онд бол бэлэн болоод багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн сайтуудад тавигдаад багш ажлын байран дээрээ байж байгаа та хаанаас ч ингээд өөрөө мэрэгжил арга зүйгээ дэвшлүүлэх боломжийг нээж өгч байгаа. За баярлалаа. Манай нэвтрүүлгийн маань цаг ингээд дуусч байгаа юм байна. Тэгээд би сүүлийн нэг асуултаа тавья. Зөв сонирхоод яаж байгаа асуулт ч юу ингээд JICA-гийн ингээд хэрэгжүүлж байгаа төслийг нь харахад ерөөхдөө ингээд манай аягүй тийм улсын нийгмийн тэгэ болцоо аюу хүнд одоо сэдвүүд ингэж барьж авч ажиллаад багш байна. Жохон бахын л одоо миний мэдээнд үүсний үнсгээл явдаг байсан тэ. Тэгэл төрийн албаныхны чадварчлах гэдэг аюу том хөтөлбөрүүдээс хэрэгжүүлдэг юм байла. Одоо энэ хөгжлийн бэрхшээл, эрүүл мэндийн боловсрол ажил эрхлэлтгээд энэ сэдвүүдийг онцод судалж одоо сонгож авч ийшээ хөрөнгө оруулж ажиллана гэдэг одоо тэр шийдвэрийг яаж гаргав? Та нар өөрсдөө японочдод ингэ судлаад за энэ эсвэл нэг одоо Монголын хөгжлийн арьс бол байгаа учраас туслая гэдэг юм уу. Манайхан энэчнээс төрүүлээд те бид нар ийм юм дээр техникийн туслах хэрэгтэй учраас та нар анхаараач гэдэг юм уу. Яг тэр орчлон нь яг яаж явдсан бол гэдэг дээр би бас хугасаа сонирхож асуумаар юм л та. За, JICA-гийн төсөл маань ерөнхийдөө дэлхийн нийтэд ижилхэн хэлбэрээр явагддаг. Ерөнхийдөө бол тухайн орныхын засгийн газраас энэ төслийн саналыг дэвшүүлдэг байгаа. Тухайлбал Монгол улс бол тий одоо өөрийнхөө нийгэмд байгаа асуудлыг одоо судалж мэдж үзсэн дээр энэ төслийг хэрэгжүүлж одоо энэндээ хамтран ажиллахыг бол JICA-гаас хүсэлт илгээдэг байгаа. Тэгэхээр яг уу JICA-гийн нэг онцлог гэх юм бол мэдээж Монгол улсын засгийн газраас ч юм аль нэг улсын засгийн газраас тийм санал авсан ч гэсэн өөрсдөө заавал судалгаагаа явуулдаг. Нөхцөл байдлын судалгаа, урьдчилсан судалгаа, тандалт судалгаа гэх мэтчлэн маш их одоо судалгаа хийж тухайн одоо хариуцсан засгийн газартаага одоо олон удаагийн хилцээлэг одоо санал солилцоо явуулсны үндсэн дээр төлөвлөгөөг боловсруулж хоёр талдаа одоо яг энэ төлөвлөгөөг санал нэгтсэн гэсэн тохиолдолд одоо төслийг хэрэгжүүлэх шатандаа ордог байгаа. За хөгжлийн бэрхшээлийн төслийн хувьд ч гэсэндээ 2012 оноос Монгол Улсын Засгийн Газар энэ тал дээр нэлээд бас дорвитой алхмыг хийж эхэлсэн. 2016 онд хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль батлагдана гэдгийг бол урьдчилан одоо тооцоолж 2012 онд анх JICA-д одоо энэ саналыг төвшүүлээд дээр нь судалгаанууд одоо хоорондын одоо санал солилцоонууд явагдсаар байгаад 2015 онд одоо судалгаанууд явагдаж тэгээ 2016 оноос эхэлж энэ төсөл маань хэрэгжиж эхэлсэн байх жишээтэй. Гэх мэтчлэн энэ бол ерөөсөө Монголын засгийн газраас анх эхэлж санал тавиад энэ дээр судалгаа явагдаад хоёр тал төлөвлөгөөгөө хоорондоо тохироод санал нэгдсэн үндсэн дээр хийдэг ийм төсөл байгаамаа. Баярлалаа. За нэвтрүүлгийн маань цаг дуусчихын тэгээ би сүүлийн цөөхөн хормыг бас та дөрөвт хэлдэг юм арай. Тэр нь юу вэ гэхээр ялангуяа энэ хөгжлийн бэрхшээл гэдэг бол аль нэг талын дангаараа шийдэх ажил ерөөсөө ч тийм төр дангаараа хийхгүй эцэгчүүдээ оролцоож бол хэвэл мэдээлэл олон улсын байгууллагад ховийн ичлэг бүгдээрээ ингэж нийлж нэг зорилго дээр нэгдчихэж бид энэ том нийгмийнхаа бэрхшээлийг даван туулах бах. Тэгэхээр амаргүй юм зөндөө байдаг. Тэгэхээр ялангуяа энэ ажил эрхлэлт боловсрол эрүүл мэндгээд хөгжлийн бэрхшээлтэй холбоотой ялангуяа энэ цар тахлын хүнд үед одоо энэ асуудлыг шийдэх гээд хамтдаа явж байгаа та бүхэн маань бусад эцэг эхчүүдтэй тийм бусад харьяа байгууллага ховийн ичлэгчлэгэндээ төр засгийн бусад байгууллагуудтай юуг зөвлөж юуг урайлмаар байна вэ? Энийг та бүхэн бас чөдөөтэй нийтлээ хэдүүлээ энэ нэвтрүүлгээрээ бас нэг юм урайлах нийгэмдээ гаргая. 12 сарын 3 утгагүй болох ч юм. Тэгээ үнийх энэ төгжлийн мөрчлөлт үнийх юм бол хамгийн том өдөр. Тэгээ энэчнээс та бүхний одоо урайлгыг манай үзэгчд бас их анхаарч сонсох байхаа гэж найдаж байна. Шүүмжлэх юм баахан бол ялангуяа манай хоёр Япон нэлттэй сайхан шүүмжлэд өгөрэ бидрээ. Дараахан үгүй гэж хэлдэг бас олонтаа болсон шүү дээ Японч ч. Тагагч.
эцэгчүүдийн үеч оройлцсон юм. Ээж хавар, манай албаны идэвхтэй гişмэн хавар. Миний бодлоор одоо ингээд эцэгчүүд бол одоо нөгөө хүүхдүүдийг одоо хөгжлийн бэрхшээл дэж өдөрний оюуны хөгжлөлтөд гэдгийг хүлэн зөвшөөрөхгүй байгаагаас болоод тэгээд өөрсдөө хүлээ зөвшөөрөхгүй юм чинь дараа нөгөө гадны хүмүүс бас мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн түрүүнд эцэгчүүд өөрсдөө тэрийгэ зөвшөөрөөд явчих юм бол бас арай нөгөө стресс төгтөх гэдэг юм уу тий. Буруу талаас хардгийн арай зөөл мөх байх. Эхлээд өөрсдөө ингээд хүлэн зөвшөөрч хэрэгтэй юм байна. Тэгэхгүй одоо бид нар ч ингээд хүлэн зөвшөөрөхгүй ингээд тий. Хил дээрээс нь хүртэл яг л хөглийн бэрхшээлтэй ч гэдэг юм. Тэгэхээр ингээд жоохон эмзэглээд байна шүү дээ. Тэрийг л одоо бас даван туулчих юм бол дараагийн юмнуудаа өөрсдөө бас хийгээрч боломжтой болов уу гэж боддог шүү. Маш чухал асуудал. Яг энэ байгаа нөхцөлөлтөд хүлэн зөвшөөрөхгүй бол юм хүүхдэд өгчлөх бидний өөрөө ч хөгжиж чадахгүй тий. Тэгэл бас хүмүүс ингэж өөнтөлж хараал тий. Яаж юм бэ? За одоо арай өөрөө миний хүүхэд гэдгийг угаасаа өөрөө мэдсэн чинь хүмүүс гэж чандсан ч гэсэн бас арай нэг жоохон хүлээцтэй хандаа тий. За нэг тийм байгаа шүгш юм болоо. Тэгэхээр өөрсдөө давах хэрэгтэй гэж бодсон чинь миний бодлоо тий. Маш чухал. Тий. Жохон хувийн яриа яри би ингээ баг бахад манай ээж тусгай сургуулийн багш байсан. Тэгээд сургуулийнхын шинэ жиллийн баяр одоо янз бүр үйл ажиллагаа болохоор ээжгээ дагаад тусгай сургууль дээр очдөг байсан. Тэгээ яг өөрх нь үеийн одоо тийм адилхан хүүхдүүд байх байтал тэрэнцэр дээр суудаг аутизмтай, даунтай ингээ янз бүрийн хүүхдүүдийг хараад одоо яг нөгөө энэ ярил нэвтрүүлгийн маань анхны үед яригдчихсэн шиг тэднэр ч одоо шал өөр биднээс өөр хүүхдүүд байна гэдэг тийм төсөөллөлтөд явж исэн. Тэгээд одоо ингээд эргээд харахад хэрвээ тэр хүүхдүүд өөр сургуульд явдаггүй те манай хажуу Башингийн хүүхэд надтай адилхан сургуульд явдаг. Энэ хүүхд ингэдэг өөр гэдгийг мэддэг дассан анханасаа л хамттай амьдарч байсан болвол тэм өөр ертөнцийн байна өөр хөвгтөн гэж харахгүй байх байсан шүү дээ гэдгийг одоо ингээд насан туршийн хойно бодоод яг энэ салбарт ажиллаад ингээд бодчихин. Тэгэхээр яг тэр асуудлыг Монгол улс өнөөдөр шийдэх гээд тийм одоо тэгш амруулан сургадаг би нэг ойлгохдаг нийгэм байгуулъя гээд ингээд ажиллаад төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд засгийн газраас нь их санаа тавьж ажиллаж байна. Хууль эрхцүүдээр нь одоо тусалж ажиллаж байна. Төрийн бас байгууллагууд, мэрэгжлийн байгууллагууд, сургууль цэцэрлэг ингээд бүх нийтээрээ хуйлаа гаргаад ингээд хамтдаа ажиллаж байгаа нь одоо маш талархууштай тий. Харин ч эсэргээр аягүй хурдтай энэ нийгэм рүү шилжихийг хүсч тэмүүлж ингэж орж ийн гэж бодогдддаг. Аа тэгээд Япон бол одоо энэ асуудлаа шийдтсэн илүү хөгжсөн одоо тий яг энэ тал дээр бол илүү хөгжсөн улс гэж бол хэлэхгүй. Яг л адилхан бас энэ асуудлууд бол гарсаар л байдаг. Харин ч эсэргээр бид нар бол хамтдаа ялангуяа энэ Монгол улс хөгжиж байгаа энэ газар бол би өөрөө одоо гишүүнээр нь ороод тэгээд яг хамт энэ асуудал ямар яаж энэ гарцаа болох уу? Энэ асуудлыг яаж шийдэх үү? Ямар байвал зохимжтой байна гэдгийг хамтран шийдэх одоо энэ шатны дээр нь хамтарч ажиллаад явж байгаа та одоо туйл их баяртай байдгаа. Баярлаа. Асуултын үед бол одоо бас өргөн хүрээтэй ч юм шиг бас жоохон яригтай асуудал байна. За уухаараа саны яриан дээр би бас тулгуурлаад хэлэхэд үнэхээр би бас яг энэ төслийг хэрэгжүүлж байгаадаа бас маш их өөрийгөө бас азтай хүн гэж тооцдог. Мэдээж энэ төслийг хэрэгжүүлэх хөдөлмөр эрхлэлтийн төслийг хэрэгжүүлэхэд бол Монголын засгийн газар мөн төрийн бас байгууллагууд маань ч гэсэн бид нартээ бас үнэхээр итгэвтэй сайн хамтарч ажилладаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлт гэдэг бол заавал одоо амжилттай болно. Энэ хөдөлмөр эрхлэлт бол одоо яг бодит хэрэгжилттэй олно гэж бол та бүхэн итгэж одоо энэ бүгд дээр хамтарч ажиллана гэж би найдаж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжинэ гэдэг маань болохоор цаад утгаараа бол ер нь Монголын нийгэмд хөдөлмөр эрхлэлтийн одоо тогтолцоо маш сайжирна. Одоо орчин нь сайжирна. Дагаад бол энэ зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулж байгаа арга хэмжээ биш. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажиллаж чадж байгаа ажлын байр бол бүх хүний ажиллаж чадж байгаа ажлын байр болох юм шиг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэний оролцож байгаа нийгмийн оролцоо бол бүх хүний одоо тэгш оролцоо болж ирэх юм шүү гэдэг утгаараа цаашлаад одоо та бүхэн манай төсөлтэй хамтарч ажиллана гэж найдаж байна. Бидний одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэж онцлоод хэрэгжүүлж байгаа төсөл бол цаашлаад энэ Монгол улсын бүх хүний төлөө Монголын нийгмийг сайн сайхны төлөө хэрэгжүүлж байгаа төсөл юм шүү. Тэгээд хамтарч ажиллаж байгаадаа таатай байна. Баярлаа.
үнэн шүү дээ. Одоо жишээлбэл зүгээр зам барилгыг аваад үзэхэд налуу замч нь өөрөө зөвхөн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд биш. Жирэмсэн ээжүүд, ахмадууд, за нөгөө хүүхдийн тэрэг төрээд явж байгаа одоо эцэг эхчүүдэд тий бүгдээрэнд нь л хүртээмжтэй одоо энэ орчин шүү дээ. Тэгэхээр энэ бол ердөөс нь нөгөө нийгэм маань өөрөө ээлтэй байна гэдэг нь бол зүгээр зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй биш. Ер нь өөрөө ингээд нийгэм нь өөрөө инэрэнгүү нээлттэй одоо тийм эрэг хөгжингүү байна л гэсэн үг. Өнөөс мөн л дээ тэгээд төсөл хэрэгжүүлэгчэд одоо манай бас JK-ийнхэндээ бас засгийн газрын нэрийн өнөөс бас хуваасаа талархлаа илэрхийлмээр байна. Нин ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй гэж одоо бидний одоо нүүбийн томьёолоороо иргэдийнхээ өмнөөс за мөн одоо эцэг эхчүүдийнхэн өмнөөс гүн талархлаа илэрхийлье. Засгийн газрын зүгээс ер нь төр засгийн зүгээс маш их одоо анхаарал хандуулж байгаа. Нин ялангуяа одооны байгаа жишээлбэл ерөнхийлөгч хөрөлсөх дараг маань одоо ерөнхий сайд байхдаа 10 дугаар цэцэрлэгийг одоо заавчгүй барьж одоо дуусгах ёстой гэдээ одоо гаргаж ирсэнтэй. Тэгээд жил болгон яг одоо ийм төрлийн цэцэрлэг сургуулийг одоо заавчгүй барих ёстой шүү гэдэг юм чиглэлийг өчсөн. Саяхан одоо бараг хэд 2-7 өдөр бас залгаж байна лээ. За жил болгон нэг тусахна гэсэн тусна уу тусаагүй юу болсон бэ? Заавчгүй анхаараараа гэдээ одоо өөрөө бас их анхаарал хандуулж байгаа. За оюун эрдэнэ ерөнхий сайдын хувьд бол яг одоо энэ хууль тогтоомжтой төр засаг өөрө биелүүлэх тал дээр бол чиглэл өгсөн. За энэ дээр бол жишээлбэл нөгөө хүчлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулах ёстой гэж байна шүү дээ. Тэгээд үүнийг за би өөрөөсөө эхлүүлээ. Би одоо зөвлөхөөрөө одоо бас нэг иргэнийг авъя гэдээ манай ундрах хоёр ажиллаж байгаа. Өөрө тэргэн цэртэй. Тэгээд ундрах хоёр маань одоо ажиллаж байгаа. Тэгээд бусад бүх яамдуудад одоо бас энэ чиглэлийг өгөөд хуйлаа хэрэгжүүл тий юуны тулд хууль байгаад байгаа хуйлаа өөрсдөө бид нар хэрэгжүүлэх ёстой гэдэг. Харин хууль хэрэгжих тэр нөхцөл байдал дээр нь бол одоо бид нар зөвхөн төр засаг гэлтгүй хүн болголт одоо бас анхаарах хэрэгтэй байгаад байгаа юм л та. Тэгээ зөвхөн ч одоо манай яам гих биш тий хөтөлбөр нийгмийн хамгаалалтын яам боловсролын яам эрүүл мэндийн яамнаас гадна бусад бүх байгууллагууд төрөн байгууллагуудын хувьд бид чи одоо бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хангах зөвлөлүүд ууг нь яг иргэдэд ажилтдаг шүү дээ. Яг тэр зөвлөлөөрөө яг тухайн салбарт хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой ямар одоо тулгымцсан асуудлууд байна уу? Яаж шийдвэрлэх үү? За мөн одоо манай салбарт ажиллаж байгаа иргэдийнхээ одоо эрх ашгийг яаж хамгаалах уу гэдэг дээр анхаарад явдаг. За тэгээд сайн нөгөө эцэг их өөрө хүлэн зөвшөөрөх гэж байна шүү дээ нөгөө өмнө нь бол ингээд нуугаад байдаг гэсэн мөхгүй зөвшөөрөхгүй нуугаад хувь заяанда гомдоод ингээд нэг бүхий л амьдралаараа ингээд хохроод байдаг гэсэн одоо бол яг хүлэн зөвшөөр энэ бол буруу биш таны буруу биш тий одоо нөхцөл байдал ийм байна гэтээ ийм юм байдаг юм а гэдг нь л өөрөө их чухал байхгүй тий харин энийг бол нууж биш харин хамтдаа хөгжиж болдог юм а ажил хөдөлмөр эрхэлж болдог юм аа. Бүр гэр бүл зохиож болдог юм аа. Эцэг их болж болдог юм аа гэдгийг ч гэсэн өнөөдөр нийгэмд итэхтэй одоо бас одоо амьдарч байгаа гэж би хэлээ л да тий. Итэхтэй амьдарч байгаа яг одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл бас харуулж байгаа байхгүй. Эдгээр хүмүүст ялаад би бас маш том одоо талархлаа илэрхийлмээр байна. Та нар өөрсдөө дамжуулаад бас нийгэмд эрэг өөрчлөлтийг бий болгож байгаа шүү. Тэгэд энэ оролцоог нь хангахын тулд хөтөлбөр нийгмийн хамгааллын яам ч гэсэн одоо өнөөдөр маш их хичээж ажиллаж байгаа. Хүчлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг хүчлийн бэрхшээлтэй иргэд өөрсдөө л одоо бас гаргаж шийдлийг бас одоо ярьдаг байгаа. Ийм учраас нөгөө оролцоо их чухал байгаад тий. Тэгэд энэ нөгөө хамтын энэ диалог бол их чухал. Тэгэ энэ дээр бол бүх салбар дээр иргэд өөрсдийнхөө дуу хоолойг хөргөх нэг ялангуяа одоо бас эцэг эхчүүд ч гэсэн хүүхдийнхээ төлөө амьдралаа болоо зориулж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр ч гэсэн бас дуу хоолойг нь сонсохын тулд хамтын шийдвэрүүдийг гаргахын тулд бол бид нар ажиллаж байгаа. За одоо хууль тогтоомж дээр бид нар чинь маш олон зүйл залтуудыг оруулснаас гадна утгахгүй дахиад одоо хуулийн шинжилтэй нэмэлт өөрчлөлтүүдэд оруулж байгаа. Энэ дээр ч гэсэн одоо саналуудыг авч байна. Хүүхдийн хөгжил тал дээр бол бид нар бас анхаарч байгаа. Хүүхдийн төлөө фонд одоо хүүхдийн сан иргэд байгуулагдсан байгаа тийм. Түүн дотор бол яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан тусгаалсан зүйл залтууд орсон байна. Олон улсын тэмцээний уралдаан наадамд одоо оролцох эрхээ авсан байгаа бол бэлтгэл хангахт нь бид нар наан туслаж одоо дэмжиж бэлтгэлийг хангуулъя. За явхад нь ч гэсэн одоо ганцаараа явахгүй юм чинь тий одоо бас хамт явж байгаа хүмүүсийн зардал дээр нь ч гэсэн одоо бас туслая гэдэг ийм шийдвэрүүд гарсан байгаа. За хүүхдэд зориулсан бүтээн байгуулалтыг ч гэсэн одоо энэ хүүхдийн фондоос гаргахаар байгаа. Энэ дээр ч гэсэн яг тусгаа зорилт одоо тусгаа хэрэгцээтэй одоо тэр тусгаа тоноглол бүхий одоо энэ
орчныг бүрдүүлэхэд ч гэсэн зөвхөн төр засаг одоо төсвөр гээд тахгүй бас энэ төрийн бас байгууллагууд иргэд өөрсдийн оролцоон ч гэсэн их чухал байгаа шүү гэдгийг бас үнэлмээр байна. За баярлалаа. Тэгээд нэвтрүүлгээ би бас нөгөө нэг тодорхойлтороо төгсгмөөр нь би бүр уншаад өгчмөр санагдаад байна. А би эрэхтэн оюун ухаан орчин нөхцөлийн саад дотороос шалтгаалж хүн нийгэмдээ бүрэн бөгөөд өгөөчтэй оролцоотой байж бусадтай адилхан тэгш боломж эдэлж чадахгүй байгааг хөгжлийн бэрхшээл гинэ гэдэг энэ бүр нүүбийн тодорхойлтгаа манай хуулийн дээр ч гэсэн бас ингэ сууж өгсөн байгаа. Тэр энэ нэвтрүүлгээр одоо үзэгч та бүхэн мань бас хөгжлийн бэрхшээл гэж юу болох энэ асуудлыг шийдэхин тулд хүн бүрийн оролцоо яагаад чухал вэ гэдгийг бас ойлгосон байхаа гэж бодож байна. За ингээд бүх чачаддаа цаг гарган хүрэлцэн ирж энэ утга учиртай 12 сарын 3-ны өдрийг өгцөө нэвтрүүлэхт маань хүрэлцэн ирсэн тавагд маш их баярлалаа. Дараа дараагийн ажилд нь маш их өндөр амжилтыг хүсье. Тэгээд жакет бас баярлалаа гэж хэлье. Бүгд очилтаас талархал илэрхийлж байна.